мэдээл хийлээ. Тус яам өнгөрсөн 2019 онд эрчим хүчний салбарын дунд хугацааны хөгжлийг бүрдүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг батлахдаа ухаалаг системд нэвтрэх суурийг тавихад анхаарчээ. Эрчим хүчний салбар өнөөдрийг хүртэл аваар гарч байх үед мэдээлдэг системтэй байсан бол энэ жилээс аваар гарахаас өмнө урьдчилан сэргийлэх автомат систем рүү нэвтрэхээр төлөвлөжээ. Салбарын сайд даваа сүрэнгийн мэдээлснээр эрэх 4 жилд эрчим хүчний салбарт ухаалаг систем нэвтрүүлэх төлөвлөгөөт ажлын хүрээнд хүний нөөцөд анхаарч ажиллах хүчийг цомогдохоор болсон байна. Өөрөөр хэлэх юм бол цахилгаан станцуудыг автоматжуулсан хүний оролцоог бууруулж 1000 ажилтнаас 200-ийн л ажиллах боломжтой болох юм а. Ухаалаг систем нэвтрснээр бол эрчим хүчний маш оновчтой бүтцтэй болно. Тогтвортой найдвартай ажиллагаанаас гадна яах нь хэмнэлттэй үрэшгтэй бүтцтэй болох гэсэн. Одоо би та бүхэн тодорхой нэг жишээ хэлье л да. Өнөөдрийн одоо манай энэ байгаа станцууд хүчин чадалтай станц дээр бүр одоо усан цахилгаан стандар бол энэ 150-60 мегаваттын нэг станц дээр нэг хүн ажиллаж байгаа. Нэг хүн. Манайд бол 5-600 мянгаар ажиллаж байгаа шүү дээ. Яагаад ингэж байгаа юм? Яагаад гэвэл энд автоматжуулалт одоо тэр өндөр хөгжилтэй байгаа шин технологи нэвтрсэн станцуудын төвшөнд хүрээгүй гэсэн үг байхгүй юу? Энийг л бид хийх ёстой. Тийм учраас бид нар өнгөрсөн онд эрчим хүчний салбарыг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг батлахтаа гол нь энэ суурийг тавих гэсэн байна. Тийм учраас энэ суурийг эхлэл бол яг ухаалаг систем байх хэрэгтэй. Ухаалаг энэ програм хангамжуудыг ашиглах, энэ орчин үеийн технологиудыг ашиглах ийм шийдэл байх хэрэгтэй. Энэ ажил бол өнгөрсөн жил бол хийгцээ. За одоогийн энэ ирж байгаа энэ жил бид явах ёстой. Тэрэнд хүнээ бэлдэх ёстой. Энэ бий болгосон суурийг хөгжүүлэх инженер техникийн ажилчдаа бэлдэх ёстой маа гэж. Тэгэхээр бид нар бол энэ жил яг одоо инженери техникийн ажилтаа сургах, тэдний ажлын байрны орчин сайжруулах энэ чиглэлд бол нэлээд ажлуудыг бол хийхээр төлөвшөн байгаа. За бид нар станцууд дээр байгаа оновчтой бүсдгийг бий болох төрөний миний хэлсэн тийм ээ. Одоо энэ чиглэлд бол ерөөс энэ иж бүрэн автоматсан систем бий болох жижиг энэ бүдгийг хийнэ. Үрэшгтэй тогтолцоо бий болно гэсэн үг шүү дээ. Магадгүй бид энийг хийснээрээ одоо 3-4 жилийн дараа ч байд юм уу, 5 жилийн дараа ч байд юм уу, энэ 1000 хүн ажиллаж байгаа бол тэнд 200 хүн ажилладаг бол 300 ажилладаг бол ийм л одоо тогтолцоог бий болгоно. Зарим одоо дэд станцууд дээр хүн байгаа бол тэнд хүн байдаггүй, автоматар бүх одоо үйл ажиллагаа нь хянагддаг ийм л байдлаар шийдэнэ. Улс орнууд тийм байгаа. Энэ зүйл дээр бол бид нар бас нэлээд одоо зүйлүүдийг хийх шаардлага байна гэж үзсэн учраас энэ зорилтуудыг бол дэвшүүлээд ажиллаж байгаа маа гэдгийг одоо бас би таа бүгдэд хэлье. За энэ хугацаанд бол бид нар бас эрчим хүчний автомат гэрлээ хамгаалтын одоо бодлогын баримт бичгийг боловсруулсан байгаа. За энэ жил бол хүний нөөцийн бодлогын баримт бичгийг одоо бас боловсруулна гэж ингэж үзэж байгаа. Мөн эрчим хүчний ажил мэргэжлийн лавралхыг боловсруулж гаргав. Салбарын ажил мэргэжлийн ангил тодорхойлтыг боловсруулж батлуулна. За эрчим хүчний салбарын инженери техникийн ажлын төвшин тогтоох бас адис цаачл хийнэ гэж. Аль болох мэргэжлийн хүн ажиллахыг бол би зорж байгаа. Ер нь энэ өнгөрсөн 20 жилийн хугацаанд бид бол бас ингээд нөгөө 4-4 жилийн хугацаатаа сонгуулаар инженери техникийн ажилчдаа солих, мэргэжлийн юм бос хүн тавих, ялангуяа удирдах ажлаар ийм зүйл бол гарсан. Системийн хэмжээнд бол бас одоо энэ хөгжил удаашрах, бодлого буруу явах ийм нэг үндсэн шалтгаан болсон гэж ингэж үзсэн байна. Тийм учраас цаашдаа энэ алдаа дутгалыг гарахгүй байхын тулд бол бид нэр яхна. За энд энэ ажлын байран дээр ийм мэрэгжлийн ийм хүн ажилладаг шүү гэдэг. Энэ бодлогын одоо баримтчгөө толгодох заавар дүрм журмуудыг бол бий олгож өгнө.